Байна уу? Байна. За, орой мэндийг хүргэе, наран жаргалагч. За. За, таны утас нь жоохон сүлжээ нь унаад байна уу? Одоо. Аа, одоо зүгээр байна. За, юун түрүүнд алдар тхийн 1-р одон авсанд баяр хүргье. Нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. За, баярлалаа. За, энэ сайхан баярт мөчийг хуваалцахаар, чин сэтгэлийн үгсүүдийг танд зориулаад илгээснийг дамжуулахаар ийнхүү холболтыг хийж байна. За. За, тэгэхээр хамгаас хайртай эгч наран жаргал таньда алдар тхийн 1-р одон авсанд баяр хүргье. 6 сайхан залууг өсгөж, төрүүлж, хүмүүжүүлж өдий зэрэг төргсөнд одоо баяр хүргье. Үнэхээр бахархмаар ахан дүүс дотроо үнэхээр гайхалтай бахархмаар хүн бол та шүү. Тэгээд үргэлж одоо эгчээрээ бахархаж, хайрлаж, хүндэлж явдаг шүү гэж энэ мэндчилгээг дүү хүрлээ төмөр цоож, за мөн бүх ахан дүүс болон бүх одоо бэрүүдээс нь зориулан өргөж байна. За, за. За, энэхүү мэндчилгээг одоо алдар тхийн 1-р одон гэсэн хамгийн том энэ сайхан одон ингэртэйг ялзуулсанд таньдаа баяр хүргэе. Ээж гэдэг хүний эрхэм алдрыг өндөр төргөж, тийм ээ, олон сайхан өрсүүдээ тэр дундаа дандаа сайхан эрчүүдийг өсгөн одоо төрүүлж, өсгөн хүмүүжүүлсэн энэ сайхан буян цагаан уйл нь үргэлж одоо өөрт нь шингэж, эрүүл энх аз жаргалтай гэр бүл нь жаргалаар бялхаж байх болтугай гэж мэндчилгээг дэвшүүлж байна. За, баярлалаа. Сүүний үнэр ингрээс нь салж үзээгүй. Зүүдэрт орчлон дагаад босч чадсан бүсгүй та. Сөхөрч унахын тоолонд тэмжиж боссон ширмэс сүнгэнэн одох хугацаанд үртэйгээ томоочсон ээж билээ та. Ангир нялх хөрс үрс нь олуула заяасан алтан дэлхийн жамаар үрийн элбэгтэй ширгэж үзээгүй мөмөрөө амин үрсээ тэтгэсэн шившин бүүвэлих аялгуунда олон үрсээ аргадан өрсгсөн буян тэн билээ та минь. Тэгээд таны минь ажил үйлс би хаанд бүгд одоо сайхан эрүүл энх байх болтугай. Үргэлж одоо ижишгээ бас сайхан хөндлөж явдаг шүү гэж энэ мэндчилгээг дүүнраас нь болон бүх ахан дүүсээс нь илгээж байна. Ижийн тэгч гэсэн сайхан дууг танд зориулан өргөж байна. За, баярлалаа. За, энэ сайхан баярт мөчөөсөө бас хуваалцвал мэндчилгээ зориулсан дүүнэртэй хандаж юу гэж хэлмээр байна? Ээжийн, эгчийн одоо сайхан захиасыг хэлвэл. Мэндчилгээ өргөсөн дүү болон ах дүүнэртэй баярлалаа. За, мөн бэрүүд нь бас сайхан одонг бас авсан байгаа тийм ээ? Аа. Тий, бүх бэрүүдэд нь бас баяр хүргэе энэ дашрамд, тийм үү? За, тий, бэрүүдтэй баяр хүргэе. Дүүнэртэй ахнартаа баярлалаа. За, тэгэхээр наран жаргал эгч маань утсаа барьж байгаа та мэндчилгээг сонсороо хоёлаа нэг дуу сонсоод эргээд уулзъя. За. Тэрлэгдэл норлоолын ичим нүнрийг үргэхгүй тимэн чин явлаалгин игч минь дагаад нүх хэлдээ нулим санууч иннэсэн миний лэгчийн ухааныг нутгийн цагаан манан үлэнд учрлаач байлгүй нулим санууч иннэсэн миний лэгчийн ухааныг нутгийн цагаан манан үлэнд учрлаач байлгүй. Хардарсан зүйлний минь хажууд минь байсан их чинхээ хацар эсгсэн нулимсыг минь ижиш үнсэн их чинхээ нулимсанууч иннэсэн миний лэгчийн учирлаач байдгүй. Бургатын чуулганд морилох язуур тохиох хувтан гэж, буман үеийг тэтгсэн удмын бүх үндэс гэж, буцаж эргэх төрөлдөө ачтан гэж дуудуулах ерөөлтөн гэж, буян цагаан суудалдаа нүглэн нариулсан төрөлтөн гэж, та минь тэнгэр дуудуулах азтай бүсгүй билээ. Та минь алдар тэхийн одонтой эгч минь билээ гэж. Өнөөдөр алдар тэхийн 1-р одонгоор Ингрэ милаасан хайртай эгч наран жаргал таньда энэ хорвоогийн эрүүлэх аз жаргалтай бүхнийг хүсэн өрөөё. Бид үнэхээр их баяртай байна гэж энэхүү мэндчилгээг хайрт дүү хүрлээ төмөр цоож заман бүх ахан дүүсээс нь мөн одон авсан бэрүүдээс нь бас энэхүү мэндчилгээг зориулан өргөж байна. Үлэм санууч иннээсэн миний дэгчин ухааныгээ нутгийн цагаан маань үлэнд учирлаач байдгүй. Үлэм санууч иннээсэн миний дэгчин ухааныгээ нутгийн цагаан маань үлэнд учирлаач байдгүй. Үлэнд учирлаач байдгүй. Оёхон аашинт нь хатуу бүхэн зөөлрч, уран хоолойт нь сэтгэл бүхэн нэлхарч, бүүвэн зөөлөн дуунд тань өр бүхэн тайвширч, бүсгүй хүн тааны эрдэм агуу төгс билээ. Тэр дундаа алдар тэхийн 1-р одон гингэртэй гэлзуулчихсан. Өнөөдөр олон сайхан үрсээ тойруулан байгаа. Хайр тэгч наран жаргалдаа зориулъя гэж энэ мэндчилгээ гэлгээснийг бид бүхэн хамтдаа Хөвсгөл аймаг руу холбогдож дамжуулсан бол мэндчилгээнийхээ эзэнтэй дахин холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За. Сонслоо, баярлалаа. Танд мэндчилгээ таалагдав уу? Таалагдсан, гоё юм. За, олон сайхан үрсийнхээ инээдхөөр аз жаргал дунд үргэлж одоо сайн сайхнаар дүүрэн байх болтугай. Өргөө гэрийнх нь үүдээр өглөөний дулаан элчний нарны дулаан элч мэт дандаа сайхан бүхэн хурган оржойг гэр бүлд наз жаргал хүсье. Баярлаа, баяртай. За, баярлалаа, баярлалаа. За.